Та бүхэнд Зар мэдээ сонины редакцид ирүүлсэн телевизийн зарууд мөн Зар мэдээ.мн сайтад ирсэн онцлог заруудыг танилцуулъя. Фишер Металл хайгч зарна. Харилцах утас 89 12 90 тэг 2 80 12 90 тэг 2. 3D хайгч үнэ тохирч зарна. 2015 онд үйлдвэрлэгдсэн, олон төрлөөр хайгуул хийх боломжтой. Хөрс болон гүний дөрвөн ширхэг тавагтай, жич нэг жилийн баталгаатай. Харилцах утас 88 30 30 42. Түмэн шувууд компани борлуулагч ажилд авна. Тавигдах шаардлага: бизнес худалдаа санхүүгийн чиглэлээр их дээд сургууль төгссөн, нэгээс дээш жил ажилласан, 28-аас 35 насны тогтвор суурьшилтай ажиллах, багаар ажиллах чадвартай, барьцаа хөрөнгөтэй байх. Харилцах утас 70 тэг тэг 52 25. Өрлөгчин шаварчин ажилд авна. Харилцах утас 96 32 тэг 4 10. Үл хөдлөх хөрөнгө жуулчлалын компанид бизнесийн удирдлага, маркетингийн чиглэлээр их дээд сургууль төгссөн, өөртөө итгэлтэй, цэвэрч, харилцааны соёлтой 25-аас 30 насны эмэгтэйг ажилд яралтай шалгаруулж авна. Харилцах утас 91 91 59 38. Барилгын гадна фасадны ажилтан ажилд авна. Жич хоол унааны мөнгө олгоно. Цалин найдвартай. Харилцах утас 89 78 55 77. Сансарт байрлалтай оёдлын цехэд туршлагатай оёдолчин ажилд авна. Цалин хийснээрээ 7 хоногт нэг өдөр амарна. Харилцах утас 96 96 99 тэг 1. Баянзүрх дүүрэг зам дагуу байрлал маш сайтай, 1800 м квадрат газартай, дээрээ дөрвөн объекттой, 10 айлын хөлсний байртай, үйл ажиллагаа явуулаад 20 жил болж байгаа төвийн бохиртой, 380 вольтын тогтой газар объект зарна. Жич орон сууц машин оролцуулж болно. Харилцах утас 99 99 39 34 94 99 39 34. Улаанбаатар хот Улаастайд 8 нэрийн дэлгүүр 7 өрөө нийтийн байр дээрээ амьдрах 3 өрөө 2 давхар объект яралтай хямд зарна. Харилцах утас 99 31 31 49. Дэнжийн мянгад байрлалтай 2 давхар мансардтай 8 нэрийн хүнсний дэлгүүр дотроо зойртой, хажуудаа 5-ыг харьцах 8 хэмжээтэй байшин, 2 машины гаражтай хашаа байшин зарна. Харилцах утас 99 18 32 96 86 16 32 96. Долоон буудлын чиглэл засварын буудалд өвлийн байшин үсчин саунтай халуун усны газар яралтай зарна. Цэвэр ус төвийн шугамт болон 380 вольт цахилгаанд холбогдсон бүх бичиг баримт бүрэн, нэг өрөө байр ба машин оролцуулж болно. Харилцах утас 99 10 23 77 91 64 23 77. 10 дугаар хороололд цэцэрлэг сургууль буудалтайгаа маш ойрхон нэг өрөө байрыг түрээслэнэ. Урт хугацаагаар буюу 1-ээс 2 жил, сарын 500 мянган төгрөг. Харилцах утас 99 63 81 23 99 63 81 22. Баянзүрх дүүргийн 15 дугаар хороололд сансарт 9 давхар байрны 9 давхарт урагшаа харсан цонхтой засвар хийсэн 2 өрөө байрыг гал тогоо, коридор, тавилга гаражийн хамт зарна. Харилцах утас 99 79 93 11 99 3 73 37. 1-р хорооллын 5 давхрын бүх цонх наран талдаа 2 өрөө байр зарна. Харилцах утас 99 24 28 26 70 тэг 38 тэг 1. Төмөр замын ойролцоо 3 өрөө байр түрээслүүлнэ. Харилцах утас 99 19 34 41 95 85 98 91. Цайзын Асад худалдааны төвийн баруун талаар дээшээ өгсөөд дулаахан цэвэрхэн бүрэн камержуулсан нийтийн байранд өрөө хөлслүүлнэ. Авто зогсоолтой. Харилцах утас 98 18 61 30 96 62 63 53 99 11 тэг 7 51. Хотын төвд хүнсний дөрөвдүгээр дэлгүүрийн зүүн талд 10 давхар байрны 2 давхарт цэвэрхэн дулаахан 2 өрөө байр түрээслүүлнэ. Харилцах утас 95 80 тэг 1 тэг 1. Хорооллын эцэст говь сауны баруун урд биоэнергийн судалгаа эмчилгээний үндэсний хүрээлэнгийн яг өөдөөс харсан 2015 он шинээр ашиглалтанд орсон 6 давхар байрны 3 давхарт 31 м квадрат нэг өрөө байр зарна. Үнэ 57 сая. Харилцах утас 88 59 88 56. 13 дугаар хороололд сургууль цэцэрлэг бүх үйлчилгээнд ойр нэг давхрын хуучнаар 48 м квадрат дөрвөн өрөө байрыг зарна. Нэгдүгээр давхар тул өөр зориултаар ашиглах боломжтой. Үнэ 170 саяас ярина. Харилцах утас 95 17 тэг 2 50 99 17 81 81. 11 дугаар хороололд 2015 оны 2 сард шинээр ашиглалтанд орсон 6742 м квадрат хоёр өрөө байр яралтай зарна. 20 дугаар сургуулийн урд байрлалтай, бүрэн дутгамал, бүх цонх нь баруун тийш харсан, айл ороогүй, гэрчилгээ гарсан, харилцах утас 91 10 тэг 9 94. 13 дугаар хороололд 84 дугаар сургуулийн хажууд хоёр өрөө тавилгатай байр түрээслүүлнэ. Харилцах утас 89 11 38 16. Хаан уул дүүрэгт 5 өрөө байр маш хямд зарна. Байр оролцуулж болно. Харилцах утас 99 3 82 77. Улаанбаатар хотын шинэ төв болох Сонгинохайрхан дүүргийн Хэлчин отгонд 56 м квадрат бүхий. Хоёр өрөө байрыг үнэ тохиролцвол таалагдсан үнээр нь зарна. Жиж галт тогооны тавилга бэлэглэнэ. Харилцах утас 88 13 69 69 88 14 69 69. Баянзүрх дүүргийн 5 дугаар хороо 15 дугаар хороолол Жуков хот тохны 49 Б байрны 11 давхрын 44.1 м квадрат талбайтай хоёр өрөө байрыг метр квадратыг нь 1 750 мянган төгрөгөөр тооцон зарна. Харилцах утас 99 тэг тэг 11 тэг 3. Сансарт нэг өрөө байр зарна. Харилцах утас 99 82 99 11. Сүхбаатар дүүрэг 14 дугаар хороонд 1000 м квадрат хашаа байшин зарна. Төв замаас 2 дахь хашаа. Харилцах утас 96 30 85 89 89 60 85 89. Чингэлтэй дүүргийн 17 дугаар хороонд 5 харьцах 7 хэмжээтэй мансардтай байшин хашаа зарна. Бүх юмдаа ойрхон үн 25 саяас сайн ярина. Харилцах утас 98 98 20 тэг 8 99 79 тэг 1 тэг 7 96 тэг тэг 57 12. Хайлаастын хаан банктан эцэст зам дагуу худаг буудалтай ойрхон 6 харьцах 8 хэмжээтэй хашаа байшин зарна. Харилцах утас 86 64 70 78. Дэнжийн мянгад хашаа байшин зарна. Нарантуул 2 захын зүүн талд 301 м квадрат газартай 10 харьцах 7 хэмжээтэй өвлийн байшинтай нам даралтаар хаалдаг вакуум цонх бүргэд хаалгатай орчин үеийн шинэ засалтай. Үнэ 39 сая, харилцах утас 99 13 13 51 89 тэг 8 15 35 99 90 97 40. А зэрэглэл Дөлгөөн нуурын ард 5 айлын 2000 м квадрат газар яаралтай зарна. Барилга барих зориулттай. Харилцах утас 88 30 72 77. 1-р хороололд 31-р байранд 12 харьцах 7 хэмжээтэй 64-ийн тоос хаантай нам даралтаар хаалдаг 700 м квадрат эрүүл тэгш газартай хашаа байшин яаралтай хямд зарна. Үнэ 35 сая, харилцах утас 99 16 65 тэг 4 91 28 99 11 99 тэг 2 86 34. Баянзүрх дүүрэг Дарь эхийн 21 дугаар хороонд бичиг баримт бүрэн дөрвөн тал хоосон хашаа зарна. Харилцах утас 99 60 27 60. Бүх төрлийн хана нураана дуу чимээгүй хаалга цонх гаргана. Хана таазан дэд зүйлс тогтооно, тоггүй газар тог гаргана, гагнуур хийнэ. Цахилгаан мотор болон бүх төрлийн багаж түрээслэнэ. Харилцах утас 99 12 26 74 99 99 22 17. Олон жилийн дадлага туршлагатай баг хамт олон материалын өнгө болон зузааны сонголттойгоор 2-3 давхар шилтэй Орос Турк рэлзэнтэй вакуум цонх балконы хаалт үйлдвэрлэж байна. Баталгаа 3 жил ур вакуум цонхны үйлдвэр. Харилцах утас 95 50 52 86. Маш сайн даацын нэгтруулсан полистирол блок, хашааны гоёлын блок, элс хайрга цемент зарна. Харилцах утас 86 86 40 40 95 86 40 40. Наран цонх үйлдвэр бүх төрлийн вакуум цонх хаалга, шилэн хана хаалга хийнэ. Харилцах утас 99 93 86 24 96 66 88 тэг 2. Шугам хоолой үлээнэ. Зам сэтлэнэ. Бетон болон хад бутлана. Бүх төрлийн хана нураана, хуучин барилга байшин буулгана. Компрессор түрээслүүлэн зарна. Харилцах утас 99 12 65 93. Бүх төрлийн машинд таарах энгийн стандарт загвар болон гоёлын загварын обууднуудыг өргөн сонголттой худалдаалж байна. Мөн таны хүссэн загварын обууд дугуйнуудыг 10-аас 14 хоногт захиалгаар нийлүүлнэ. Урбан Моторс харилцах утас 99 99 19 81. 8-ыг харьцах 8, 7-ыг харьцах 7, 6-ыг харьцах 6, 5-ыг харьцах 5-ын хэмжээтэй мансардтай дүнзэн торхнууд зарна. Харилцах утас 88 11 тэг 1 52 99 38 88 89. Шинэвтер ноутбукүүд хамгийн хямдаар худалдаалж байна. Баталгаа өгнө. Харилцах утас 88 11 92 61. Дээр үеийн бурхан тахил, том жижиг зурмал бурхнууд, шүүрхийт хутга, домб сав суулга, авдар ширээ, мөнгөн аяга, эдлэл болон бусад эртний эд зүйлсийг өндөр үнээр худалдаж авна. Харилцах утас 99 9 24 29. Байгаль нуур Итгэлт хамб Улаан-Үдийн аялалдаа бүртгэж байна. Байгууллага хамт олон гүрэв жуулчинд зориулж үнийн уян нөхцөлтэй өөрсдийнх нь саналд тулгуурлаж аяллын хөтөлбөр зохион явуулж байна. Ингэт тулга компани харилцах утас 32 22 50 94 11 99 38 факс 70 12 22 50. Та бүхэнд зар мэдээ сонины редакцид ирүүлсэн телевизийн зарууд мөн зар мэдээ цэг эмээн сайтад ирсэн онцлох заруудыг танилцууллаа. Зарын бодит үнэнийг зарлуулсан байгууллага болон хувь хүмүүс бүрэн хариуцна. Та телевизийн зар өгөх бол Улаанбаатар хотод байрлалтай 200 гаруй сонин борлуулах цэг болон зар мэдээ цэг эмээн сайтын онцлох зар буланд хандана уу..